Дархан Монгол нэгдэл болон гал үндэстэн хөдөлгөөнөөс төрийн 3 өндөрлөгтэй Монгол улсын тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлын төлөө сэдвийн доор халц мэтгэлцээнд зохион байгуулах хүсэлтийг тавьсан. Гэтэл өөрсөн зочид нэрхээс татгалзаж Монголын үндэсний олон нийтийн радио телевиз эфирийн цаг өгөөгүй байна. Тиймээс тус холбоод Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд дахин шаардлага хургуулах болсноо мэдгдлээ. Тэдний хэлснээр Монголын үндэсний радио телевиз бол олон нийтийн статустай байх бусад арилжааны телевизүүдийг бодвол хамгийн олон хүнд хүрдэг, хамгийн үнэн бодтой мэдээлэл түгээдэг телевиз юм. Тиймээс иргэдч тэнцвэртэй олон талын байр суурийг харуулсан мэдээллийг хүлэн авах хэрэгтэй. Гэтэл нэгдлийг барьж байна, олон нийтийн төлөө үйл ажиллагаа явуулдаггүй олон нийтийн телевизтэй байхыг хүсэхгүй байна гэдгийг онцолж байна. Мэдээллийн маань иргэн төр буруутай юу, төмөр олон буруутай юу? За ингээд бид нар одоо олон нийтийн телевизээр буруу зөвөө одоо шүүж ярилцах юм байна. Ингээд төмөр олны одоо мянган мянган асуултууд ирсэн. Энийг 15 хэсэгт хуваагаад одоо тэр бүх хүмүүсийн ирсэн асуултууд байж байгаа. Ингээд яваад оцсон. За энэ дээр бол 76 гишүүн төрийн 3 өндөрлөгч нь байхгүй байна гэдэг. 3 гишүүн ирчээд байгаа. Түүхэндээ 76 гишүүн одоо хамт байсан хугацаа бас энэ сэтгүүлч танаар мэдэндээ. Энэ 20-30 юм харагддаг юм байл шүү дээ. Тэгэхээр чин бид нарыг 76 гишүүний бүгднийг цуглуулж иргээд байгаа байхгүй. Бид нар хариуцлага ямар нэгэн тийм нам улс төрийн хүч бид нарыг авт байхгүй. Бид нар таартай ажиллах зөгийн Монгол залуу жив. Юу байдаггүй л зүгээр байх суугаад байл энэ уус амжилт дуусах юм байна. Бидний амьдарч байгаа нийгэм тайван биш, эргэтигш бус байдал хаа сайгүй байгаа учраас энэ бүх асуудлуудыг хамтдаа ярилцсан, гарц гайх гэж ярилцлаганд уурсан, гэтэл хариу ирэхгүй байгаа гинэ. Мөн тэд Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд дахин шаардлага хургуулхаас гадна бүх ард түмний нэгдсэн санал асуулгыг явуулж байгаа.